Сайн бацхан үзэгчдээ сайхан амарцгааж байна уу? Цагийн хурдын Бямгаргийн дугаарыг үзүүлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр Орон нутгийн бизнес эрхлэгчид эргэлтийн өрөнгийг санхүүжилт хүсэж байгаа бол ахмадууд тэтгэврээ нэмэгдүүлэх шаардлагатай байгааг уламжиллаа. Архангай аймгийн 19 сумаас 10 зодын эрсдэлтэй байна. Хэлбэр нэрээ өөрчилсөн санхүүгийн лувер гарсаар байна. Хилмигдүүлэлтийн сүүдэрт дарагц зөв сойло таниулахыг ирмэлцэж яваа доктор Од Мандахыг бид онцоллоо. Одоо эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Улсын хурлын дараг зандан шаттараа иргэд олон нийтийн төлөөлөлтөд уулзаж ажиллаа тайлгнахын зэрэгцээ тулгамцсан асуудлуудаар мэдээлэл солилцож байна. Тэрээр Баян Хонгор аймгийн бизнес эрхлэгчид болон Ахмад Настуудтай уулзлаа. За бизнес эрхлэгчдийн зүгээс орон нутгийн үйл ажиллагаа явуулахад эргэлтийн хөрөнгө бол ажиллах хүчний дутагдал бий болсон гэдгийг уламжилж байлаа. Харин иргэдийн зүгээс үнийн өсөлт өндөр орлого бага байгааг хэлж байна. Улсын хурал засгийн газраас төвлөрлийг сааруулах бодлого шийдлүүдийг гаргаж ажиллаж байна. Ингэхдээ хөдөө орон нутгийн үйл ажиллагаа явуулж, бүтээн байгуулалт хийж байгаа аж ахуйн нэг жирэгдийг татварын болон бусад бодлогоор дэмжиж ажиллахаар болсон. Харин аж ахуйн эрхлэгчдийн хувьд эргэлтийн хөрөнгө болон ажиллах хүч орон нутагт дутагдaltaй байгааг хэлж байна. Энэ валютын анис гэдэг нь одоо энэ бизнес хийж байгаа жижиг зэдүүг болсоо айгүй хүндрэлтэй тусч байна. Юуроос болоно гэж байхгүй байн өсчээдэг. Төр хувийн хөрс гэдэг энэ холбоо ерөөсө байхгүй юм байна. Хувийн хөрслийг энэ одоо дэрийг одоо анхаарал явдаг юм байхгүй. Эцсийн засгийн төр юунд ордохтыг татвар дардах. Хувийн хөрслийг татвар төлдөг. Тэр татвар юм юунд яваад идэх. Энэ хурал тэр хянах хэрэгтэй. Томоохон сүлжээ компаниуд бол ингээд орон нутгийн зах зээлүүдийг эзлээд ингээд орж ирж ил байл л да. Энэ одоо бүхэл хойлоор ингээд явж явах шиг байна. Гэтэл одоо орон нутгад байж байгаа энэ жижиг зах зээлүүд дээр байгаа энэ жижиг өрсөлдөгч нарт томоохон бос цохилтууд явж байгаа дөрүүчээс энэ одоо ажлууд эхлээд явж явах шиг байна. Баян Хонгор аймгийн хүнс үйлдвэрлэгчид маань бас жоохон гоцролттой байгаад байна. Тийм учраас Баян Хонгор аймгийн хүнс үйлдвэрлэх ажхан газар болон одоо энэ засаг даргын зүгээс одоо Баян Хонгор аймгийнхаа хүнсний салбарыг бас үзэх харах тэтгэх тийм асуудалч одоо та бүхэнд одоо нэг номерт байх болов гэж бодоод байх юм бол нүүдлийн баримт нэхэ тэгэнгүүт 10% нэгтэг 10% нь болохоор автоматар одоо тэтгэн дүрэг гээд нэмэгдээ явцдаг. Энэ асуудлууд нь аварч явсаар байгаад ингээд жилийн эцс дээр энэ компаниуд дээр маш их том дарамт болж үүсэж юм аа. Энэ жилээс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих сангаас олгох их үсрийн 70-аас багагүй хувийг орон нутгийн бизнес эрхлэгчдэд олгохоор шийдвэрлсэн. Мөн төвөөс хэр холбайгаа шалтгаалan татварын хөнгөлөлт үзүүлэхийг үргэлжлүүлж байгааг улсын хурлын дарга онцолж байна. За улсын хурлын дарга зандан шатар за ард түмний сонсын айны хүрээнд орон нутгад ажиллаж байна. За энэ хүрээнд Баян Хонгор аймгийн өндөр настан ахмадуудтай уулзаж за улсын хурлаас гаргасан бодлого шийдвэр болон хийсэн ажлуудаа тайлгнала. За мөн тэдний санал хүсэлтийг сонсож за сонирхсан асуултад хариулсан юм а. Одоо тэгээд энэ аймаг орон нутгад хийж байгаа тэр ингэнэс үүний үдэргээр ярьлаа. Тэр минь улам хөгжиж өргөжиж улам сайхан тэр дэлхийд гарсан сайхан бүтээгдэхүүнтэй удаас байна. Тэгвэл аймаг маань сайхан өргөнцөлж хөгжих байхлаа гэж бодож байна. Тэдүүдээ одоо тэтгэвэр тэтгэмжүүд дээр л яахан нэмэгдэл өгмөр байгаа юм аа. Одоо энэ дамаа эми мөнгө, эми одоо юу ч янзыг хэцүү байна. Их хурлын даргад ер нь цаашдаа олон одоо иргэдийн яг эрхшгийг хүндсэн чухал энэ юмыг зүгээр нэг журмаар зохицуулмаргүй байна. Өнөөдөр бичлүүр харилцууд бие даасан хуулийн зохицуулалттай болох хүсэлтэй байгааг бас уламжилж байгаа маа. Одоо иргэдээ уулзаад яриа санал бодлыг аваад цааш нь энэ тэр хууль номондоо дусгаад явах гэдэг чинь бас энэ чинь л гол нөнөө төрийн бодлого чинь энэ дээр л байдаг байхгүй юу? Иргэд олон нийт өнгөрсөн он шудраг ёсыг шаардсан жагсаал зохион байгуулсан. Энэ нь зүү ёсны шаардлага гэж үзээд улсын хурлын зүгээс тодорхой иргэцэн шинжилүүдийг хийж байгааг хэлж байлаа. Авилгалын багцуулын хүрээнд хаврын чуулганаар цаашдаа нийтийн албан тушаалтан буюу төрийн улс төрийн албан тушаалтнуудын даавга ер нь хөөгт төрд ажиллахыг хориглохоос ахуулаад ойрын зээл хөнгөлтөө зээлэнд авах тендер мэндэд оролцохыг бүгдийг хориглосон хуулийг хэлтж баталгаа төлөж төлөвлөд байна. За мөн төрийн албан хаагчийн ёс зүйн сахилгах хариуцлагын тухай хуулийг хэлэлцэж батлна. За ардчлалын энэ хугацаанд бол бас энийг шинэ ёс зүйн стандартаа хэм хэмжээгээр тогтоож чадаагүй учраас ерөөсө бүх юм болдог юм шиг анаарх байдал явсаргаад энэ ёс зүйн хямралд бол нийгмээр орсон гэж дүгнэж болохоор байгаа.
Улсын хурал эрх хаврын чуулганаар төрийн байгууллагын үйл ажиллагааг ил тод болгох чиглэлээр томоохон эрхцүүлэн шинжилэл хийнэ. Мөн нийгмийн боловсролын чиглэлээр ч томоохон хуйлуудад нэмэлт өөрчлөлт оруулахар төлөвлөж байгаагаа шийдвэр гаргагчид хэлж байсан юм. Архангай аймгийн 19 сумын 10 суманд зуудтай мал хорогдох эрсдэл үүсжээ. Ойрын 15 жил болоогүй хүүтэй өвөл болж байгааг малчид хэлж байна. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд Архангай аймагт ажиллаж улсын нөөцөөс хямд үнэтэй өвс тэжээл малчтад өглөө. Өнгөрсөн 10 дугаар сараас эхлэн цас орж цочир хүүтрэх болсон. За зарим үедд улаарч ингэр эвэр газар цас хайлж үнжөөд шүнн хүүтэрч мөсдөж хондог. За энэ нь богино хөлийн мал дох хор уршигтай цас хатуурч мөсдсөн бэлчээрд бог мал гизээ хурдан авч турж эцэх болсон. За төлөг борлон гар тэжээлд орж малын зүв бус хорогдол нэмэгдэх хандлагатай болжээ. Маслын бэлчээр өн ховрдуу чангатууд байна одоо. Одоо ингээд улаар бол нэг жоохон зөөл ирэхлээ гайгүй болж чадчихжээ шүү дээ. Өвлжилт өвлийн цагтаа их хүнд байсан. Одоо ойрноос дулаараад бас арай ийгэсэл болж байна. Тэ. Мал тэжээл гэж байна уу? За жижиг багчууд бол тэжээлд байл гэн юм. Тэгээ томчуул нь бол бэлчээртэй л явуулж байгаа тэ. Их зас орсон. Манай энэ дэр нь 2-3 удаагийн их хэмжээний зас орсон. Намар 10 сард. Тэгээд энэ жоохон шуург ихтэй, салхи шуург ихтэй. Тэгээд энэ үлч жоохон хүнд талдаан л байна. Ер нь хөндөр цөндөл байна даа. Тийм. Ер нь баг мал бол ер нь жоохон өхөлж хорогдоод эхэлчлээ. Дарангай аймаг нь адуу үхрийн тоогоороо улстай тэргүүлдэг. Мал сөрөг тогтмол өсч байгаа аймаг юм. За гэтэл энэ хэрээр бэлчээрийн даац нэмэгдсэн. За нийт бэлчээрийн 80% нь даац 3-5 дахин хэтэрсэн байна. За тодруулж хэлвэл 100 мал бэлчих газарт 300-520 мохон бэлчиж байна. За энэ нь үүс тэжээлийн хомсдол үүсгэж цудын эрсдлийг нэмэгдүүлж байна. За энэ үйл малчид өмнөх жилүүдийнхээс илүү хүнд нөхцөлд байгаа. За зудтай байгаа сумдын малчтад улсын нөөцөөс бэлтгэсэн үүс тэжээлээс хямдарсан үнээр олгож эхлээд байна. Мал төрийн хамгаалтанд байна гэдэг хуулийн одоо үндсэн хууль заасан байдаг. Тэр үүднээс одоо хувийн мал гэсэн байдлаар төр засаг хамтахгүй энэ онцгой байдал хүнс хөдөө аж ахуй яам ингээд одоо аль болохоор боломжийн ашиглан ийм зуттай байгаа сумдтай бас дэмжлэг боломжийг бас хүрэж байна. За улсын аюулгүй байдлын нөөцөөс одоогийн байдлаар бол нэг аймгийн хэмжээнд бүх сумдуудад нэг 285 орчим тонн одоо ногоон тэжээлийг бол бас малчтад хөнгөлтөө өнөр бол за ингээд тараагаад хуваарлаад олгоод бол байгаа даа. За цаашдаа ч гэсэн энэ ногоон тэжээл болоод өсний хангамжийн хүртээмжийг бол нэмэгдүүлэх, за энэ дэр сус онцгой анхаарал хандуулах, за хөнгөлтөө өнөр малчтад нийлүүлэхэд одоо бас дэмжлэг үзүүлэх энэ аргамжийг ахуулуулж ашиг шалгалтаа байна гэдэг нь бол өнөөдрийн бас томилт төрөнд бол харагдчихжээ. Зарангай аймагт 6 сая гаруй мал үйлжиж байгаа. За үүнээс 32 мянган мал хорогдоод байна. За ойрын өдрүүдэд цагаагаар дулаарч уулын нөмөр газраа цас хайлмагдах болжээ. За гэхдээ энэ нь тийм сайн зүйл биш. Хэд хоног ингэж дулаараад дахиад хөөтөрвөл цагийн байдал илүү хүндэрнэ гэдгийг малчид хэлж байлаа. Манай улс 71 сая орчим малтай, гэсэн ч малынхаа арьс ширийг түүхийд болгон боловсруулж арьсан бүтээгдэхүүн үйлдвэрлэлээс жилдээ ердөө 30 орчим тэрбум төгрөгийг олдгоо. Харин боловсруулсан арьсаар бүтээгдэхүүн үйлдвэрлэх нь эдийн засаг чухал ач холбогдолтой гэдгийг шинжээчд хэлдэг. Залуу сөнгөө үйлдвэрийн салбарыг хөгжүүлж арьсан брэнд бүтээгдэхүүнийг олон улсын зах зээлд таниулахыг зорж байна. Тиймээс өрхийн үйлдвэрлэлийн аль хэдийн нэглүүлж арьсаар бүтээгдэхүүн урлаж байгаа Бадам отгоныг бид энэ удаагийн цагийн үр хөтөлбөртөө онцолж байна. Анхны хүүхдэд тээж байхдаа өрхөн үйлдвэрлэлээ эхлүүлж байсан цаг мөч түүнд тиймч амар байгаагүй. Гэсэн ч тэрээр өөрийн зорьсон зорилгодоо аль хэдийнэ хүрч дахин давтагдашгүй бүтээл уралсаар. Би 50 мянга төгрөгнөөс эхэлж байсан. 50 мянга төгрөгч нөгөө багтахгүй тэгээд залуучууд л харж байхад ингээд юм эхлэхээр хідэн сая, тедэн сая байж ажиллахын гэж тэгж бодоод байдаг үгүй. Яг одоо үнэхээр сэтгэлжин багчаа бол хамаагүй зүгээр шууд эхлэх гэж уриалмаар байна. Жирэмснээс авахгүй л төрөн төртлөө игээл тэгэл нялх хөвгттэйгээ гэртээ хийжсэн. Тэгэл одоо харин өөр ингэсэн уралнтай ч юм уу тийм ингээд ажлын байртай болоод ингээл алхам алхмаар ингээд ахиж байгаа. Энэ бол миний хамгийн том амжилтууд. Тэрээр 10 гаруй төрлийн бүсийн зэрэгцээ нэг бүсийг илгэхэд 3-5 төрлөөр хэрэглэж болох загвар хийцээр зохиожээ.
цүнх байлаа гэхэд цүнхийг ингээд юнжуулаад зүучдэг. А пасс гэж зүучдэг ингээд бүр ингээд мөрийг ингээд салгаад ингээд заримдаа ингээд мөртөөч ингээд үрчиг гих мэтчлээ ингээд санаанууд маань хийж яхаа явцтай ургаал. Ингээд олон янзар зөөх боломжтой хийх юм бол нэгт би ингээд хийж байгаа хүмүүсээс ялгарх юм байна. Хоёрт надад ингээд сэтгэл гаргаад захиалга өгч байгаа хүмүүстэй ч гэсэн ашигтай юм байна. Тэгээд тийм болохоор 2-3 янзар зөөх боломжтой хийгээл. Арьсаа зүс нь хамгийн эхлээл зүс нь хэмжээгээ аавна, дараа нь ойн хатна, бүгдийн цоолно гэл бүгдийн л юу юм да. Тэгээд үлзийнүүдээ бол ингээд наачхаж болтголдоо би болохоо зэрэг ингээд нөгөө хүний юм ингээд нөгөө унахгүй гээд тийм болохоо зэрэг ингээд дандаа гараар бүхэлж өгдөг. Одоо би болохоо зэрэг ноёрхол арьсын эдлэлийн лавга багшаасаа бас яг стандарт зүйлүүдийг ингээд бас суралцаад явж байгаа. Бадам хотхон өөрийн пэйж хуудасаар дамжуулан захиалга авахын зэрэгцээ дахин давтагдашгүй хийц бүтээлээ. Олон улсын хэрэглэгчдэд хүргээд аль хэдийнэ 3 орчим жил болжээ. Одоо ингээл яма хийж явах явцдаа залуу хүмүүстээ сурах хэрэгтэй, боловсрох хэрэгтэй юм байна гэдгийг ойлгоод дизайны чиглэлээр урлах эрдэмтдээ сураад тэгээд би ингээд давхар ингээд багшлаад явах боломжтой. Өөрөө би багш болохоо зэрэг ингээд сургалтаа явуулаад ч юм уу тийм зүйлүүдийг бодоол сэтгэл одоо эхнээсээ ингээд биелэл явж энэ да. Би чи өөрөө ингээд хар мухраар л ингээд хараал хийжсэн болол одоо би багштай болоод стандартын тагаа ойдог болоод ингээд улам л бүтээгдэхүүнээ сайжруулъя гэж зорж байгаа. Улсын хэмжээнд үнгүйдэж орхигдож байгаа малын хар ширээр бүтээл хийж нэмэн үр төгс шингийн үйлдвэрлэл эрхэлж байгаа залуусын төлөөлөл энхүү хөнгөн үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлэхээр ирэмэлцэж байна. Үлгэр жишээ иргэн Бадам Отхны талаарх мэдээллийг бид онцоллоо. Мэдээ үргэлжилж байна. Монголд нутаг шат 2-3 жил ирчээ авсан коин дагсан хэрэг олон нийтийн анхаарлын төвд орж энэ төрлийн хохирогчд араараасаа гарсаар байна. Одоогоос хэдэн жилийн өмнө гарсан хадгаламж зээлийн оршоо, бэлтэс мөрөн зэрэг Понзи схем, санхүүгийн пирамидын асуудлыг иргэдийн санхүүгийн суур боловсрал муу байгаатай холбоотой гэж шинжилчид хэлж байна. Coin token-ы их шуурганд хурааж хуримтлуулсан мөнгөө бүгднийг нь алдсан хэсэг. Эсвэл ханшийн савлгаанаас богино хугацаанд ашиг хийсэн гэд крипто зах зээлтэй монголчууд танилцаад багахан хугацаа өнгөрч байна. Зохицуулалтгүй зах зээл учраас хянах, хатуу хязгаарлах боломжгүй байдаг. Манах шиг үйлдвэрлэл хөгжөөгүй жижиг эдийн засагт улсад энэ төрлийн санхүүгийн лувер ирчээ авах нь эргээд эдийн засагт хүн дээр тусгалаа олох эрсдэлтэйг шинжээшд хэлж байна. Судлахгүйгээр тэгвэл ядаж тэр нэг white paper гээд хідэн цаас юм уншихгүйгээр л аваад байна шүү дээ. Энэ чинь өөрсдийнх нь хариуцлага шүү дээ. Хин авахсан юм ер нь тийм биз дээ. Тийм хин одоо юу толгойд нь бууд толгож байгаа чи наад ав гэвэл үст дээ. А нөгөө талтаа бас би хэлээд байгаа нь санийх те. Тэр хийж байгаа хүмүүс ч гэсэн хариуцлагатай байх ёстой байхгүй. Хуулиар хариуцлага өглөө өчгсөн ёс зүгээр хариуцлага хүлээх ёстой байсан. Яах гэж орсон хохин шттэ хин ор гэсэн юм бэ гэдэг тийм асуудал байхгүй. Монгол улсын иргэд бүгдээрээ эдийн засгийн ухааны доктор болсны дараа тийм үү энэ асуудлыг бид ярьж болно. Өнөөдөр эдийн засаг мэддэг хүн байна. Мэддэггүй хүн байна. Жирийн иргэд мэдхгүй. Ингээд байж тал хэл мэдээллээр сурчлагаа яваал ингээд үнэн олны танилуудыг ашиглаад одууд ингээд ирээл би энийг авсан та нар ч гэсэн аваараа гэл ингээд сурчлагаа шттэ эн чинь тийм ээ. Ингээд эхлэх юм бол яах юм чинь. Жири иргэн гэл итгэн штт гэтэл хүн болгоно ачаг санхүүч биш. Тэгэхээр энэ иргэдийг хамгаалах гэж төр байгаа. А олон нийтээс мөнгө осах ажиллагаа бол ингэж зохицуулах хэвээр. Алио хямралын араас зохицуулт хийдэг уламжлал ёсоор виртуал хөрөнгийг хуульчилсан ч иргэдэд санхүүгийн суур боловсрлыг олгоогүй цагт хэлбэр эсвэл нэрээ өөрчилсөн энэ төрлийн лавер цаашид үргэлжлүүлсээр байхыг анхааруулж байна. Манай боловсролын яам бол үндсэндээ нийгэмд гүйцэтгэх үүргээ гүйцэтгэх чадах байсан. А зөв зөвтэй боловсролын яам яадаг вэ гэхээр за өнөөдөр насан туршид иргэдэд ямар асуудал тулгарч байна? Өө жил болгон л ямар нэг пирамид Понзи схемийн хохирогч болдго юм байна. Аа энэ манай асуудал юм ба шүү. За тэгвэл дунд сургуульд нь пирамид Понзи схем санхүүгийн ловерыг заая. Энийг л боловсролын систем гэдэг байгаа шүү. Санхүүгийн талаарх ойлголт, санхүүгийн удирцсан удирдах, санхүү гэж юу юм, мөнгө гэж юу юм гэдэг. Энэ цогц ойлголтыг бүр багас нөгмөр хөө. Цэцэрлэгсэн. Өгс тоххой. А зүгээр ямар хэмжээд яаж өгөх юм гэдэг бол тустай асуудал. А тэгжиж нөгөө үн чинь яг нөгөө насанд хүрээд мөнгөтэй ингээд одоо харьцаад том мөнгө жижиг мөнгөтэй харьцаад ингээд эдийн засгийн эргэлтэнд ороод явах үедээ нөгөө тэр суур боловсрлороо тэр үн чинь толгойн ажиллаж эхлэх байхгүй. А тэгэхгүй
өнөөдөр жишээлбэл их сургуульд хүртэл яг хөрнгөн цагцал хөвцааны талаар ийм спешиал одоо юу онцгойтой ийм курс байхгүй л шүү дээ. Санхүүгийн пирамидын сүлжээний маркетинг дээр суурилдаг бөгөөд мөнгө олохын тулд оролцогчдоос шинэ гишүүн илсүүлэхийг шаарддаг байна. Харин Понзи схем нь хөрөнгө оруулалтын менежментийн үйлчилгээ гэж танилцуулдаг тул оруулсан хөрөнгө оруулалтын гүйж нь хууль ёсны ашиг мэт ойлгогддог байна. Үүний тод жишээ нь Хөвсгөл аймагт үйл ажиллагаа явуулсан бэлтэс мөр юм. Мөн G-Time, OneCoin, PLCU зэрэг энэ төрлийн леверэс сүлжээ орж ирээд иргэдэд их хэмжээний хохирол учруулсан саяхан. Тиймээс иргэд энэ төрлийн леверт итгэж хөрөнгө оруулахгүй байхыг зөвлөж байна. Орнотгаас нийслэл рүү чиглэх их урсгалыг сааруулж хот хөдөөгийн хөгжлийг тэнцвэртэй ангах зорилт дунд хугацааны бодлоход бий. Хүн амын талаас илүү хувийн газар нутгийнхаа нэг хүрэхгүй хувь төвлөрч хот хөдөөгийн тэнцвэрт байдал хит алдагдсан нь бодлогын төвшөнд анхаарахаас аргагүй төрсөн юм. Тиймээс нийслэлээс орон нутагт шилжин суурьсан иргэдийн саналыг сонсож мөн төрөөс дэмжих бодлогыг хилэлцсэн байна. Мөнхбаатар бол Улаанбаатар хотоос Дархуул аймагт шилжин суурьшигч, хуваарь бизнес эрхлэгч. Тэрээр нийслэл хотын агаар хөрсний бохирдол, автосамын дүгжрлээс ангижирч орон нутгийг зорьхулсан тухайга ярьж байла. Орон нутагт бизнес хийхэд ялангуяа хөдөө аж ахуйг дагнасан бизнес эрхлэхэд зах зээл байгаагаас гадна энэ жилээр сэргэжиж байгаа татвар, хөнгөлөлттэй зээлийн бодлого нөлөөсөн тухай ярьж байла. Одоогийн байдлаар би Дархуул аймагт одоо автокаран төрлийн ажил эхэлж байгаа. Тэгээд манай эхнэр бол бас хуваарь бизнес эрхэлдэг. Тэгээд Утааргуй анги төвжирч багширсаар эхэлж одоо орон нутгийн эзэнгүй боллоо ардч тий. Тийм учраас одоо орон нутг руугаа шилжиж ирээд өөрийнхөө зорьсон хий гэсэн зорьсон бүтээснийг одоо хийжсэн зорьсон зүйлийг үргэлжлүүлж болно. Эсвэл шинэлэг зүйл гаргаад хийж болно тий. Энэ болгоныгоо хийгээд ингээд эрүүл стрессгүй тайван орчинд хүрж ирээд ингээд эх орныхоо эзэн болооч ээ гэж залуусаа бас урайлмаар байна л да. Улаанбаатар төвлөрсөн тэр голсон уучнуудыг мэдлэгийг ер нь бол орон нутгууд руу жигд ингээд хуваарлах хэрэгтэй байхгүй да. Тэгэхгүй хөдөөнөөс хүмүүс ч одоо сургууль соёлоос болж хот руу шилжиж яриад шүү дээ. Хүүхдүүдэд сайн сургууль сурагч хансан, хүүхдүүдэд англиэл сурагч хансан, хүүхдүүдэд одоо математик сайн сургаа гээд хот руу нүгэдэг шүү дээ. Тэгвэл тэр багш нар нь тэнд очих хэрэгтэй байхгүй да. Энэ жилийн улсын цэцүүд хэд хэдэн чухал өөрчлөлт орсон. Жишээ нь хөдөөд хуваарь хөдөлмөр эрхлэж бизнесээ эхлэх юм бол 3% хүүтэй зээлийг аль ч арилжааны банкаар авах боломжтой болсон. Мөн ипотекийн хөнгөлөлттэй зээлийг орон нутгийн төлхүү дэмжиж төрийн албанд ажиллахад цалингийн шатлалыг өсгсөн гэд бодлогын хэд хэдэн чухал шийдвэрийг албачлуулад байна. Төрийн өөрчлөлтийг хүргэдэг төрийн албан хаагч нар байна өөрсдөө одоо орон нутгад доктортой оршин суух нь маш их чухал асуудал болж ирж байгаа. За тийм учраас орон нутгад байгаа одоо ажиллаж амьдарч байгаа төрийн албан хаагч нарын одоо шат шатанд нь одоо цалин хөлс урамшууллыг нь одоо юун төрөнд одоо төлхөнд нэмэх ийм бодлогыг бид барьж байгаа. Орон даяар аль шиурын газарт одоо залуу гэрлүүд шинээр ипотекийн зээл авах бол 3% зээл авч болж байгаа. Улаанбаатар хотоос бүртгэлтэй аж ахуйн нэгжүүд орон нутг руу шилжиж очиж бизнесээ одоо нүүлгэж байгаа тохиолдолд одоо хөнгөлөлттэй зээлээр одоо олгох ийм бодлогуудыг эхлүүлж байгаа. Тэр нэг зорилтын төлөө явж байгаа мөртлөө олон талаас нь бол тайлбарлаад авах. Хад бол энэ иргэдэд бол ойлгомжгүй бол эргээд энэ бүх ажил маань мэдээж Монгол улсын алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого. За дээрэс нь хамгийн сүүлд байгуулагдсан ерөнхий сайдын одоо яг энэ хөдөө орон нутгийн хотоос хөдөөрөө чиглэсэн ажлыг эрчимжүүлэх энэ бүх зүйлд бол зөвсөрөө бол зангиддаж явах учиртай. Тийм учраас мэдээж бодлого хэдэж ийм тодорхой ойлгомжтой байна. Тэр хэмжээгээр иргэд бас шийдвэр гаргахад бол илүү хялбар байх болоо. Судлаанд хамрагдсан иргэдийн 22.3% нь орон сууцнд амьдарч байгаа бол харин гэр сууцнд 43.3% нь амьдарч байна гэсэн тооцоо гарчээ. Тиймээс орон нутгууд одоогийн боловсруулж байгаа хөтөлбөртөө энэ асуудлыг анхаарч тусгах шаардлага байгааг судлаач хэлж байна. Өрсөн оны байдлаар Улаанбаатар хотын ногоон байгууламжийн хэмжээ 637.7 га талбайг эзэлж байна. Энэ нь 2010 онтой харьцуулах юм бол 3.6 дахин өссөн үзүүлэлт юм. Гэвч нэг хүнд ногдох ногоон байгууламжийн хэмжээгээрээ дэлхийн томоохон хотуудаас 3-4 дахин бага байна. Тиймээс хотын удирдлага иргэдийн эрүүл аяд тухтай амьдрах нөхцөлийг анхаад анхаарч нийслэлийг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлдээ дүүрэг бүрт цэцэрлэг төрөлийн байгуулан нэг хүнд ногдох ногоон байгууламжийг нэмэгдүүлэхээр төлөвлөсөн байна. Улаанбаатар хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлд Баянзүрх дүүрэгт хийх томоохон ажлуудын нэг нь тус дүүргийн 23-28 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах цэвэр усны нөөцийн 300 га талбайд олон улсын эко цэцэрлэг төрөлийн байгуулах юм а. Ерөнхий төлөвлөгөөний дагуу уг цэцэрлэг төрөлийнгийн 250 га талбай нь ашиглалтын байх бөгөөд үүний 70-80% нь мод тарж зүлэгжүүлэхээр төлөвлөжээ.
За 2022 онд бол энэ эхний ээлжийн хөрөнгө оруулалт хийгдэж, за одоо энэ талбайгаа бол эхний ээлжийн хашаалх ажил хийгдсэн. 23 онд бол одоо офисын барилга, за ийшээ орох замын асуудал, эхний ээлжийн ногоон байгууламжийн ажлууд, за мөн одоо 2 км орчим дугуйн замын ажлуудын төсөв болоод ингээд суугаад ажиллаж байгаа. Тэг өнөөдөр хотын менежертэй уулзаж энэ нийслэл хотөр хийгдэж байгаа. Бусад одоо зүүн талд хийгдэж байгаа ажлуудтай энэ ажлаа холбох, за мөн одоо ерөнхийлөгчийн хэвнэглийн цэцэрлэгт хүрээлэнгийн нэг хэсэг ажил болгож ингэж үргэлжлүүлэх нь цаашид үр дүнтэй байна гэдэг талаар одоо танилцуулж, ажлаа бас танилцуулж үүрэгчлэл аваад ажиллаж байна. Олон улсын эко цэцэрлэгт хүрээлэнгийн төлөвлөлт өнгөрсөн оноос эхлэж талбай кашаалсан бөгөөд ногоон байгууламжийн усалгаа арчилгааг хариуцан ажиллах нэгж байрлах, офисын барилга, за мөн автозамын бүтээн байгуулалтыг энэ онд хийнэ. Хөрөнгө оруулалтын асуудлыг бүрэн тусгаад байгааг мөн албаныхан хэлж байна. 23 онд ерөнхийдөө бид нар захирагчийн ажлын албан дээр байгаа энэ хөрөнгө оруулалт зардлуудыг бол ногоон байгууламжлал мөлөө чиглүүлэх гэж байгаа. Энд амжирч байгаа иргэдэн ийм байдлаар баймаар байна. За хүүхдийн тоглоомын талбайтай баймаар байна. За нэг бол илүү одоо ногоон байгууламж нь илүү баймаар байна гэдэг бол саналлын сонсож байгаа бид нар тэр тогтолтыг нь бол ингээ хийгээ явчаа гэж байгаа. Санаачлах сэтгэл байвал баг зайдаж тухтай орчныг бүрдүүлэх боломж бий. Баянзүрх дүүргийн 9-р хороондох ногоон байгууламж 3-3 сахсан бөмбөгийн талбай бүхий бичил цэцэрлэг үүний нэг жишээ юм. Энд чи хогийн заадаг байсан. Тэгээд ийм сайхан болгоод өгдсөн. Тэгээд одоо энэ хөөхтүүдийг танад энэ тогтоо моглоомаа битэн эвдээд хог мага авцгаа гэд бисэн хашгирад өгдөөсэй. Уучлаад ингээд алхаж яхад чи сэтгэл санаа чинь тайван сайхан, өстө сайхан. Энэхүү талбайг хог хаяллаар дүүрсэн жалга байсныг цэвэрлэн тэгшилж дүүргийн төсвөөр хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын төвийг гүйцэтгэсэн байна. Цагийн үр хөтөлбөр хий шинжилэл тэр дундаа бурайд аялгаунд үлдсэн олон гайхамшигыг хойчийн залуус дөвлүүлүүлдэг зорилготой хий шинжиллийн судлаачийг оюунлаг хүнд дэвшүүлэн сурвалжилж байна. Тэрээр түүхий явцад бүдгэрэн мартагдах төгсөн ястуу өгсаатны хил найруулгын онцлог түүгээр дамжуулан өвлөгдсөн гүн ухааныг илрүүлэн нээхэд жинтэй хувь нэмрээ оруулсан хий шинжиллийн салбарын шилдэгүүдийн нэг юм. За 20-р зуунд Монгол туурхтан тохиосон хамгийн одоо эмгэнэлттэй үйл явдал бол хэлмэгдүүлэлт. Энэ бол зөвхөн бориад гэхгүй, өөрөөсөө Монгол угсаатны Монгол туурхтны элит сор болсон маш олон одоо мэрэгдийг өгөө хийсэн, тийм ээ. Энэ бол одоо манай Монгол туурхтны хувьд үндэстний хувьд бол одоо хамгийн харамсалтай ийм үйл явдал. 1937 оны их хэлмэгдүүлэлтийн үед зовж зүдэрсэн бориад зуны зүрхнээс дүрсэн гашин их шиг дахин давтаж болохгүй давтах ёсгүй түүхийн хархуудас бриадын язгуур соёл өвлөмжлөлийг залган отоход ойрхон байсан билээ. Үр хойчдоо өвлүүлж амжаагүй ярьж хэлэхээс ч зүрхшээдэг байсан төрөл түүхүүдийг хойчийн залууст мэдрүүлэх зорилгоор бриад судлалыг эхлүүлж байснаа тэрээр дурслаа. Тэр бол одоо тэр гашуун цаг үеийн тухай тэгээд одоо өөрсдөө талаар бол нэг их ярьдггүй байсан. Энэ бол надад их харамсалтай санагдсан. Яагаад гэхээр тэр хилмигдэл гэдэг тэр айхтар зүйл бол одоо хойч үед нь бол одоо зүрхэнд нь шар сурулцсан байж л да. Юм мэддэг хүмүүс амьд байх үед би жоохон хүүхэд байж. За мөн залуу жоохон байхдаа бол тэр юм нь утга учиргүй сайн ойлгодгүй байж. Харамсалтай нь одоо яг ингээл жоохон юм судалмаар болоод юм ойлгоод ихэлсэн чинь нөгөө өмнөх одоо түүхээ мэдчихсэн тэр ахмадууд нь бүгд очиад өгцсөн байна. Энэ л надад бол харамсалтай санагдсан. Одоо яг мартагдж байгаа өв соёлыг судлагдхууны төвшөнд одоо дахин шинээр авч үзэх ийм ардлагуудыг хийсэн. Одоо миний бас энэ бариад судлалын чиглэлийн ялангуяа эрдэнэ эртний бичиг соёлын дурсгал, түүндээр байж байгаа бариадын түүхтэй холбоотой ийм одоо мэдээ мэдээллүүдийг бол одоо олж үзэх ийм сонирхлууд манд төрсөн л дөө. Ингээд одоо энэ судалгааны ажлуудаа хийгээд тэгээд энэ бичиг цагаан чулууны эрэлт гэдэг ийм номыг бол гаргасан. Бариад зоны аман зохиол ардын дунд шингээж үлдээсэн яруу тансаг үг хэллэг хүг аялгау түүхэн үйл явдлыг судалж судалгааны эргэлтэнд оруулан ардын цэцэн мэрэгэн ухаан агуу философиг ойлгож бас бусдад ойлгуулахар хичээж явна. Бурятын түүх соёл угсаатан судлалын эрдэм шинжилгээний экспертэс бүрдүүлж Төв, Хинти, Дорнот Хөвсгөл аймгийн Бурят замдаар аялан Бурят зоны түүхтэй холбоотой олон арван материал цуглуулан эмхэтгэсэн байна.
Миний бидний хийж байгаа энэ ажил бол Ахмад үеийн Эрдэнэтэн судлаачдынхаа хийсэн ажил тийм ээ түүнийг үргэлжлүүлэх таслахгүй явж явах. За хожоо хожоо бол зөв одоо таниулах талаас нь л одоо бас өргөжүүлж хийж байгаа ийм ажлуудаа гэж ингэж ойлгож болно. Тэр ард таман зохиолын чиглэлээр одоо анхны эрдэмтлэгийн өгүүлбэрүүдэд бол бичиж эхэлсэн. За одоо хамгийн анхны одоо яг одоо бариа судлын чиглэлээр бичсэн эрдэмтлэгийн өгүүлбэрүүд бол бариадын одоо хурдан морины талаар цол магтаал, цол болон одоо ерөөл магтаал юу байд юм бэ гэдгийг анх одоо бичиж ингэж 2010 онд Шэрэгшэновагийн нэрмжит олон улсын эрдэмтлэгийн хуралд одоо илтгэл ингэж тавьж исэн. За тэгээд бид бол энэ 2008 онд бол одоо Бариа Судлын Академиг байгуулад за энэ одоо Бариа Судлын Академи байгуулсан явдал бол одоо бас энэ эрдэмтлэгийн ажлаа өргөжлүүлэх тийм ээ. За мөн одоо энэ Бариа Судлын чиглэлээр эрдэмтлэгийн ажил хийж байгаа гадаад дотоодын одоо судлаачдын бүтээлийг Монгол уншигчдад танилцуулах ийм одоо ажлуудыг бол хийж эхэлсэн. Тэрээр Дорнот аймгийн Бийт болон Бийт бус үл хөдлөг бичих соёлын дурсгалыг хамгаалах, шинээр судлан тогтоох, тайлж унших зэрэг ажлуудыг эхлүүлэн, шинээр хоёр бичээс илрүүлэн судалж, өмнө нь судлагдаагүй үлдсэн цөөнгүй хэрэгсүр хөшөө дурсгалыг баталгаажуулсан байна. Мөн иргэдэд хадгалагдаж байгаа бичиг ном судрыг сургуулчлан цуглуулж, эрдэм шинжилгээний олон арван өгүүлэл илтгэл бичиж, олон нийтийн хүртэл болсон байна. Монгол зөөрсөн бариадуудын хувьд бол Монголын маш олон анхдагчид бол бариад хүмүүс байдаг. Одоо нутгийн нутгийн одоо түүх соёлыг судлаад явж байхад бол нутаг орондоо их хийгдсэн Монгол улсад хийгдсэн гайхамшигтай хүмүүс бариад хүмүүс байсанд бол одоо үг дээцийнхээ оюун ухаанаар их бахархдаг. Одоо үнэхээр одоо энэ хүмүүсийнхээ хийж үзсэнийг одоо хойч үедээ зөвөр таниулахын тулд бид бол одоо ийм ажлыг хийж байгаа. Тэгээд би биш одоо миний хамтран зүтгэгчд маш олон хүмүүс бол байж байгаа. Эрдэмтэн судлаач Одмондхон өөрийн эзэмсэн мэрэгжлийн дагуу эрдэм шинжилгээ судалгааны ажлыг хийхин зэрэгцээ Бариад зоны өв соёлын нэг болох Бариад сурын спортоор хичээлэн олон нийтэд сурталчлан таниулах ажлыг санаачлан хийж үндэсний сурын хөгжилд өөрийн хувь нэмрийг оруулж байна. Зөвхөн судалгаа шинжилгээ хийж өв соёлын хойчийн залууст өглөөлөхөөс гадна өөрийн биеэр үлгэрлэж яваа Бариад зоны төлөөлөл болсон залуу судлаачийг бид цагийн хурдын оюунлаг хүн тэгшүүлэн сурвалжллаа. Хишинжилийн доктор Одмандхыг цагийн үр хөтөлбөр онцоллоо. Дараагийн мэдээ танилцуулъя. Өнгөрсөн онд хавдраар өвчлсөн иргэдийн тоо нэмэгдэж байгаа ч нас баралтын тоо 300-аар буурсан дүнтэй гарчээ. Цаашдаа эмчилгээ үйлчилгээг улам сайжруулж хүртээмжтэй болгох үднээс хавдар судлалын үндэсний төвийг шинээр тоног төхөөрөмжөөр хангах, эмнэлгийн байрыг өргөтгөн шинжлэх ажлыг яаралтай шийдвэрлэх шаардлагатай гэж үзэж байгаа юм байна. Улсын хэмжээнд хавдрын туяа эмчилгээний 2 аппарат ашиглаж байна. Гэвч нэг нь 12 дугаар сарын 19-нд эвдэрсэн эмчлүүлэгчдэд очор дараалал үүсээд байсан. Тэгвэл салбарын амнаас засвар үйлчилгээний асуудлыг шийдвэрлэж одоо хэвээ ажиллаж байгаа хавдар судлалын үндэсний төвөөс мэдэгдэж байна. Энэ улиралд дахин нэг аппарат суурлуулахар төлөвлөжээ. Жилийн сервис үйлчилгээ нь 1.1 тэрбум төгрөг байхгүй. Тэгэхээр энэ 1 тэрбум төгрөг чинь болохоор манай тусламж үйлчилгээний өртөгт ороагүй байсан. Аа тэгээд дээрэс нь гаргахлаар бид бүхэн энэ олон багжуудаа ингээд бүгдийн дагаа юм гэдэг бол асуудалтай байсан учраас Монголд яг туяа эмчилгээ энэ бол амин чухал тийм одоо онцгой объект юм аа гэдэг утгаас хавдартай өвчнүүдийн тусламжийг хойшлуулахгүй гэдэгс эрүүл мэндийн яам энэ асуудлыг шийдэе юм аа гэж байна. Одоогийн энэ шугам хурцхураар яах чаа гэхээр стереотактик туяа эмчилгээ буюу одоо олон давтамжт туяа эмчилгээ биш нэг удаагийн юм уу дээтлэн 6 удаагийн давтамжтай туяа эмчилгээг өндөр тунгаар хэрэглэснээр болвол эмчилгээг богино хугацаанд дуусгах өвчтнийг бол чирэгл бахтай амьдралын чанар сайтай байхаар ингэж тооцолж байна. Хавдар судлалын үндэсний төв 2022 онд нийт 150 мянган иргэнд үйлчлэгээ үзүүлжээ. Энэ нь одоо байгаа барилга байгууламж тоног төхөөрөмж ажиллах хүчтэй нь харьцуулахад ахцсан ачаалал. Тиймээс цаашид барилга байгууламжийг өргөтгөх тоног төхөөрөмжийг сайжруулах шаардлагатайг хэлж байгаа юм. Үүнд салбарын сайд дараах тайлбарыг өглөө. Би хөгжлийн банкны анаас асууж үзсэн. Хана дээр хэдэн тэрэм төгрөний өрөнд энэ хоёр барилга байгаа юм бэ гэсэн чинь 77 тэрэм төгрөний өрөнд байгаа гэж байгаа юм. Тэг юм бол энэ барилгыг одоо үнэхээр эмнэлгийн чиглэлээр зориултаар ашиглаж болно гэж байгаа барилга бол энэ барилгын авах асуудлыг засгийн газар танилцуулж юу шийдүүлэх талаар өөртөө яасан юм бэ? Сангийн сайд дээр би энэ талаар уучлалт бол ярьсан. Үнэхээр та нар эмнэлгийн барилгаар хавдрын одоо эмнэлгийн зориултаар ашиглаж болно гэж үзэж байгаа бол удаах асуудлыг хөөцөж болно. Тэгээд төсөвтөө дарамт тусрахгүйгээр 5-6 жилийн хугацаанд төсөв дээр мөнгийг нь тусгаад ингээд хөгжлийн банкнд өргөө одоо болох хөгжлийн банкны өрийг одоо хаах ийм одоо бас арга байж болно гэдэг.
Хавтар судлын үндэсний төв өнөөдрийн ашиглаж байгаа байрандаа үйл ажиллагаагаа эхлээд 40 гаруй жил болж байна. Тэр үеэс үйлчлүүлэгчдийн тоо хэд дахин өссөн нь өнөөдрийн хэрэгцээ шаардлагыг хангахгүй байна гэж үзэж болох юм а. Нийт төрүүн шийдвэрлэх боломжтой гарц шийдэлдэр тодорхой шийдвэр гаргуулахаар ажиллаж байгаагаас салбарын амнаас уламжилж байна. Харин имлэг дотор үйл ажиллагаа явуулж байгаа хувийн онцлогооны имлэгийг гаргаж өөрсдийн тоног төхөөрөмжийг суйрлуулан ажиллах хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэн гэлээ. Эмэгтэйчүүдийн дундаж наслалт эмэгтэйчүүдээс 10 жилээр бага байгаа нь манай улсын эрүүл мэндийн салбарын онцлог асуудал болоод байна. Эрчүүдийн нас баралт 45 наснаас эхлээд эрс нэмэгдэх болсон нь халдварт бос өвчллийн нөлөө гэдгийг эмч мэрэгжилтнүүд анхааруулж байна. Амьдралын буруу хэм маяг хорц зуршлаас гадна урьдчилан сэргийлэх эмэлгийн үзлэгтэй хамрагддггүй нэрлэхүү гэмээр соёл хорт тавдар нас баралтын гол шалтгаан болж байна. Манай улсын хэмжээнд хөдөлмөр эрхлэлтийн төвшнгээр эрэгтэйчүүд 60% дангаар эзэлдэг. Гэтэл эсэргээрээ эрүүл мэндэд анхаарч эмнэлгийг зорих 10 хүн дутмын нэг нь эрэгтэйчүүд байна. Энэ мэтчлэн өвчнөө анзаарахгүй хайхрахгүй явсаар хүндэрч нас барах өндөр эрсдэлтэй тулгардаг юм а. Өвд төрөлзүүлэх өөрөө байнга үзүүлэхгүй шүү дээ. Яг өвдөө яваад ирэхээр чадхаан байхаар л ирэх юм. Өдөрт нэг үзүүлнэ шүү. Заримдаа хоёр ч үзүүлнэ. Ойр гарга үзүүлж чадахгүй шүү дээ. Нөхцөл байдал нь өнд эмнэлэг дээрх үзүүлэх төр чинь нөгөө хэрүүлийн даатгал тэгэл ойжир дугаарасахгүй бол зүүлэх боломж маш ховор шүү дээ. Гэр бүлийнхээ хүнд ч гэсэндээ за ингээд яваад чад үзүүлээд гэвэл арай болоогүй ээ. Өвдөггүй байна гэх мэтний мэдээ хүчээр л аваад үзүүлэхгүй бол эхтэйчүүд бол ер нь өөрөө сэтгэл зүгээр өөрөө хэрүүл мэтлийнх явах нас ховор. Манай улсын иргэдийн дундаж наслалт 1992 онд 63 байсан. Хүүсээр нь авч үзвэл эмэгтэйчүүд 65, эрэгтэйчүүд 61 буюу дундаж наслалтын зөрүү 4 жил ээжээ. Харин 2018 онд буюу 26 жилийн дараа дундаж наслалт 70 болж нэмэгцэн. Эмэгтэйчүүдийн дундаж наслалт 11 жилээр, эрэгтэйчүүдийн 5 жилээр өссөн. Судалгаанаас харахад хөдөлмөрийн насны эрэгтэйчүүдийн нас баралт эмэгтэйчүүдтэй харьцуулахад 3 дахин их байгааг үндэсний статистикийн хороноос онцоллоо. 2021 оны баялаг нийт нас баралтын 63.1% нь эрэгтэй, 36.9% нь бол эмэгтэй байгаа. Тэгээд эндээс ингээ харахад ч гэсэн ерөнхийдөө бол эрчүүдийн хувьд бол өвчлөлн тэг нас баралт нь бол эмэгтэйчүүд харьцуулахад өндөр байна гэсэн ийм одоо судалгаа бол харагдчихэ. Эрэгтэйчүүдийн дунд элэг болох ходоодны хорт тавдар зохилж байна. Өнгөрсөн жилд гэхэд халдвар тус өвчний эрт илрүүлдэгийн үзлэгт хамрацсан иргэдийн 3/1 нь л эрэгтэйчүүд байсан юм. Урлагийн салбартаа дагалдаад явдаг нь өөрө эрэгтэйчүүдийн одоо нөхөн өрчихөө эрэгтний эрүүл мэндийг үзэж шинжилж оншилдог юм салбар байж та. Ховийн одоо би физиологийн асуудлаа ярихад нөгөө орчин нөхцөл нь улсын эмнэлэгт арай бага байна гэж үзэж байгаа. Эрэгтэй хүний нөхөн өрчихөө эрүүл мэнд гэдэг мань одоо чухал асуудал. Энд илэрч байгаа энэ одоо эрэгтнүүдийн үйл ажиллагаа хямрахад хямарж байгаа нь өөрөө зүрх судас, хоол боловсруулах зам, биеийн бусад ерөнхий эрүүл мэндийн үзүүлэлтийг муудгах загийн ихтгэл болж өгч байгаа. Билгийн ариун цэврийг яаж хах вэ? Билгийн замын халдвар төвшнөөс яаж сэргийлэх вэ? Энэ талын одоо бүр боловсруулалтын систем суулгаж өгөхгүй бол энэ нь юу болж чадах вэ? Одоо 1000 одоо тэр нэгэн төвчлцэн хойно нараас нь үзүүлдэг нь бол маш их эдийн засаг цаг хугацаа маш их асуудал байна. Эрэгтэйчүүдийн биеийн болоод сэтгцийн эрүүл мэндийг сайжруулахад гендерийн эрэгтэйгш байдал шаардлагатайг эрүүл мэндийн салбарынхан анхааруллаа. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хүйсийн харилцаа ойролцоож гэлээ эрүүл мэндтэй анхаарахгүй бол хүйсийн харилцаа эрс өөрчлөгдөх, халдварт бус өвчлөл, хорт хавдраар нас барах өндөр эрсдэл ойрхон ирснэг дээрх сурвалжилгаар хөндөн үрэхийг зорилоо. Сар шинийн баяр тохиолдуулан говь хувьцаат компани шинэ коллекцээ гаргасан байна. Тэргүүлэгч цэцэг яргуу нэртэй үндэсний хувьцны коллекцийг төрийн сорилт саран цацралттай хамтран гаргасан байна. Говь хувьцаат компани Монгол төмний уламжлал сар шинийн баяр зориулан гаргасан морь минузэ нэртэй дээлний загварыг төрийн сорилт зураач саран цацралттай хамтран бүтээсэн байна. Завсрын саарал өнгө дундаас хашгиран улалцах улаан өнгөний хослолоор бүтээсэн тухай хэлж байна. Ерөнхийдөө бол нэлээд тийм минимал стилдээр одоо уран бүтээлийг урлагийг илүү тавиалгаж өгсөн. Тэгээд одоо манай залуучууд бол залуу сэтгэлгээтэй хүмүүс зориулсан. Загварууд мань өөрөө одоо нөгөө хүүсгүү
эрэгтэй ч юмс жалтдаг, эмэгтэй ч юмс жалтдаг. Дээлүүдийг ч гэсэн эрэгтэй ч юмс жалтдаг, эмэгтэй ч юмс жалтдаг. Энэ удаагийн онцлог маань болохоор уран бүтээлчийн маань уран бүтээлийг яг бэлэн бүтээгдэхүүн дээр буулгахнараа бол илүү онцлог байгаад байгаа. Ер нь бол уран бүтээлч хүнний уран бүтээлийг одоо яг бэлэн бүтээгдэхүүн дээр яг детальчсан байдлаар илүү тодтгсан байдлаар бид нар энэ коллекцт оруулчихсан. Ингээд цагаан сарынхаа коллекцт зориулсан одоо бид бүхэн ингээд шинэ коллекц өргөн барьж байна. Зураач уг бүтээлдээ хүч чадлыг эрэлхийлэгч хүүхэн хурдтай адууны бүхэл шинжийг агуулсан хүчрэхэг элементиг оруулж өгсөн байна. Говь компани энэ удаагийн коллекц нь ойдол, шүлчмэл, нэхмэл гээд 20 төрлийн загвараас бүрдэж байна. Хамгийн түрүүнд хамгийн содон санагдсан мэдрэмжээ хэлье гэж бодож байна. Тэргүүлэгч цэцэг яргуу гэдэг энэ нэр нь бүр анх сонсоход айгүй юм содон орж ирсэн. Тэгээ бүр айгүй сонирхож ямар шоу бүтээл байдаг юм бол таа гэдэг айгүй сонирхож ирсэн. Үнэхээр яг нэршгэ сэтгэл татам байла. Зураач бүтээл 2 нийлэхээрээ. За тэгээ дээрэс нь чанар 3 нийлэхээрээ бас ямар гоё үр дүнд хүрдэг юм бэ гэдгийг хараад багтаад явж байна да. Тэгээд сарн цэсэр зураач ууйд гэвэл яа харахгүй тэргүүлэгч зураач өөрөө ч гэсэн. Тэгээд энэ гаргаж байгаа үсгэлэнгийн нэр нь ч гэсэн тэргүүлэгч гэдэг бас өрмөц сонин гоё нэртэй тийм цагаан сар зориулсан брэнд байна. Говь хувьцаат компани тогтвортой хөгжлийн бодлогын хүрээнд илүүдэл цаасны хаягдал үүсгэхээ сэргийлж зочидтой уг арга хэмжээний урилгыг цахимаар илгээснээр онцлог боллоо гэдгийг зохион байгуулагчид онцолж байлаа. Хобби сургууль 20 дахь удаагийн англи хэлний олимпиадаа зохион байгууллаа. 6-аас 12 дугаар ангийн улсын болон хувийн хөгжлийн сурагчид англи хэлний багш гэсэн 3 төрөлд болсон юм а. Харин өнөөдөр байр эзэлсэн сурагчдад батламж гардуулах ёслол болж өндөрлөө. 29 жилийн түүхтэй хобби сургууль англи хэлний хосолсон хөтөлбөрийг Монгол улсад анх удаа нэвтрүүлж байсан. Иймдээч тус сургуулиас зохион байгуулдаг англи хэлний олимпиад багш сурагчдын дунд хүлээлт үүсгэдэг улсын хэмжээний томоохон тэмцээн оролдооны нэг болсон байна. Шагналыг гардуулахад кафтай байдаг. Гэхдээ шагналыг гардуулаагүй ч гэсэн өөрөө хөгжүүлэхэд бас амар гоё байдаг аа. Хобби сургууль дээр ирээд ингээд шагналаа гардаж аваад юм уу их тэрнийх гоё санагдсан. Тэгээ мэдхгүй сэдвүүд орж ирвэл илүү сонирхолтой, илүү өөрийгөө сорьход тохиромжтой байх юм шиг санагдсан. Энэхүү олимпиадад хобби сургуулиас босоод бүх ерхий боловсролын сургуулийн 6-аас 12 дугаар ангийн сурагчид оролцдогоор онцлогоо. Мөн амжилттай оролцсон шилдэг сурагчдаа урамшуулан дэлхийн шилдэг сургуулиудад суралцах боломжийг нээж өгдөг гэдгийг сургуулийн төлөөлөл хэлж байла. Гуранч одоо тэтгэлгээр сурсан суралцагч маань харуурд их сургуульд суралцаж төгссөн. Хобби сургуулийн 20 дахь удаагийн англи хэлний олимпиад нийт 2700 орчим багш сурагчдыг хамарсан байна. Малчид зуудын эрсдэл бий болсон өнөөдөр малаа сайн чанарын тижээлээр тижээх нь хамгийн зөв шийдэл гэдгийг эрдэмтэд зөвлөж байна. Тэгвэл MindTech компани уурагт тижээлээр тижээсэн мал бусдаасаа тавруу байгааг Өвөрхангай аймгийн Хучирт сумын малчин Батурших өөрийн туршлагаасаа хуваалцаж байна. За орчин цагийн нүүдлийн мал аж ахуйн салбарт зайлшгүй хэрэгтэйтэй зүйл нь үүс тижээл болсон. За ингэхдээ сайн чанарын уургийн агуулмж өндөртэй тижээл ашиглах нь эдийн засгийн хувьд хэмнэлттэй бөгөөд үр дүнтэй байгааг малчдын төлөөлөл хэлж байна. За энэ уургт тижээлийг бол одоо хэрэглээд 4-5 жил болж байна. Хөгшингүү нэг дааг хоёрт өгсөн байгаа. Үр дүн нь бол бас тодорхой харагдаад байгаа. Бус даагнасаа нөгөөтх нь арай бэлдрэх болцсон байгаа. За хамгийн гол нь тижээлээ цаг тухай бүртэн заасан нормын дагуу өгөх нь чухал гэдгийг хэлж байсан юм а. За энэ хоёр дааг нэг нь тижээлтэй дааг ба нэг нь тижээлгүй дааг ба энэ халуун маань болохоор их хөгшин гүнээс гарсан. Энэ маань дүн гэж шинэ унгалж байгаа байцсан гүнээс гарсан. Хөгшин гүндэ энэ уурх тижээлийг би үгий гэж бодохгүй юу. Тэгээд үхэр хууч өгж ийсэн. Тэгээд энэ хөгшин гүнд өгвөл юу яадаг юм бол гээд өгсөн. Хөгшингүү маань сайхан сэргсэн. Энэ маань гүх гүнж арай олон болсон ч байгаа болтой байсан. Энд нөхөр хажуугаар нэг уурх тижэл хийцэн юу нэ дараа өөрөө идсэн байгаа. Тэгээд энэ хоёр хоорондоо нэг ямар ч байсан нэг 16-18 см зөрүүтэй байна лээ. За MindTech компани уурх тижэлийг малчид багийн дарга болон сумын шуудангийн ажилтнаараа дамжуулан захиалгаар 7 сарын хугацаатаагаар зээлээр хөргүүлэн авах боломжтой юм байна. Хэм үзвчтэй туу удахгүй олон улсын мэдээллийг орчуулагч редактор Болор та бүхэн танилцуулах болно. Пентагон бүгд найрамд Хятад ард улс тагнуулын зориулалтаар бөмбөлөг хөөргөөгүй гэх мэдээллийг эрс няцаалаа. Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга бүгд найрамд Хятад ард улсад хийх альжиллаа цуцлаа. Зүүн Өмнөд Азийн орнуудын холбооны гадаад хэргийн сайд нар уулзаж байна.
Арай мэнд төргийн үзэгчтэй эдгээр болон бусад олон улсын мэдээллийг өргөе. Пентагон бүгд найрамд хятад ард улсын тагнуулын бөмбөг Америкийн нэгдсэн улсын төв хэсэг дээр зүүн тийш чиглэж ниссэн хэмээн мэдээлээд үүнийг тагнуулын зориулалтаар ашиглаагүй гэсэн бүгд найрамд хятад ард улсын мэдээллийг эрс няцааж байгаагаа баасан гарагт хэлсэн мэдээлэлтэй дурдлаа. Харин бүгд найрамд хятад ард улсын гадаад хэргийн яамнаас өнөөдөр хийсэн мэдээлэлд бид альва тусгаар улсын нутаг дэвсгэр орон зайд халтаагүй хэмээн мэдгдсэн байна. Пентагоны хэвлэлийн төлөөлөгч Баргадын генерал Пат Райдер баасан гарагт хэвлэлийн баг хурал хийж Америкийн нэгдсэн улсын агаарын хэлээр нэвтрсэн үл мэдэгдэх бөмбөгийн асуудлаар мэдээлэл өгсөн юм. Тэрээр хэлэхдээ энэ нь 60 мянган футийн өндөрт хөөрч байснаас гадна маневрлах чадвартай мөн чиглэлээ өөрчилж байсныг онцоллоо. Мөн түүний хэлснээр энэ нь одоогийн байдлаар ямар нэгэн аюул занал учруулаагүй тул зөвхөн ажиглаж байна гэж мэдээлсэн юм. Түүнийг газар дээрх хүмүүст эрсдэл учруулж болзошгүй гэсэн үүднээс одоогоор гал нэх юм уу өөр ямар нэгэн байдлаар устгах асуудлыг цэргийн мэрэгжилтнүүд зөвлөхгүй байна гэж албаны хүмүүс мэдгдсэн гэж Associated Press мэдээлэлд уламжилсан байна. Харин Америкийн нэгдсэн улсын ABC телевизээр үл мэдэгдэх биетийн дүрсийг цацахдаа түүний хэмжээ 3 автобус нийлүүлсэнтэй дүүцэх үйц гэж жишээд доод хэсэгтээ хар өнгийн тоног төхөөрөмжүүд харагдаж байна гэж дурджээ. Тус бөмбөлөг лав гаргаас эхлэн Америкийн нэгдсэн улсын Канадтай хилэлдэг бүс болох Монтана мужийн баруун хэсэгт үзэгдэж эхэлсэн байна. Энэ бүсэд цөмийн цэних тошууд тээвэрлэх чадвартай тэв алгасагч баллистик буужинг хариуцдаг агаарын цэргийн баазууд байрладаг юм байна. Иймэрхүү агаарын бөмбөлөг үнэндээ Америкийн нэгдсэн улсын нутагт өмнө нь хэд хэдэн удаа үзэгдэж байсан ч энэ удаагийнх нь нэлээд удаан хугацаанд байршиж арилжааны зориулалттай ийм төрлийн нислэгээс хит өндөрт хөөрч байгааг мөн Америкийн нэгдсэн улсын тал онцолсон байна. Мөн дээрх төстэй дахин нэг бөмбөлөг Латин Америкийн агаарын хил орчимд хөөрч яваг тогтоосон гэж BBC мэдээлэлдээ уламжилжээ. Мөн энэ асуудалтай холбогдуулан бүгд найрамд хятад ард улсын талаас Америкийн нэгдсэн улсын дээгүүр агаарын бөмбөлөг хөөргсөнд харамсаж байгаагаа илэрхийлж, энэ нь чиглэлээ алдсан цагуурын зориулалттай агаарын бөмбөлөг байсан гэж мэдгдсэн байна. Бүгд найрамд хятад ард улсын гадаад хэргийн яамнаас өнөөдөр хийсэн мэдээлэлд асуудлыг тайвнаар хүлээн авч ухаалгаар шийдхийг уриалжээ. Бүгд найрамд хятад ард улсаас тагнуулын зорилгоор Америкийн нэгдсэн улсын баруун хэсгийн чухал зэгүүд дээр үл мэдэгдэх бөмбөлөг хөргсөн гих дээрх асуудалтай холбогдуулан Байдны засаг захиргаа өргөн хүрээтэй хариу арга хэмжээ авахар төлөвлөж мөн төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен амралтын өдрүүдээр бүгд найрамд хятад ард улсад хийхээр төлөвлөж байсан дипломат айлчлалаа хойшлуулах харуулсныг Америкийн нэгдсэн улсын талаас мэдэгдэж байна. Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен бүгд найрамд хятад ард улсад хийхээр төлөвлөж байсан айлчлалаа цуцалсан талаар баасан гарагт албан ёсоор мэдээллээ. Тэрээр хэлэхдээ Манабагийн гишүүд бусад агентлагууд болон Конгресс дахь түншүүдтэйгээ зөвлөлдсөн. Бид мөн ойрын холбоотнууд болон түншүүдээ манай агаарын орон зайд ажиглалтын бөмбөлөг байгаа асуудалд татан оролцууллаа. Одоогийн байдлаар ажил хэрэгч айлчлал хийхэд таатай нөхцөл бүрдээгүй байна гэж бид дүгнсэн хэмээн мэдгдсэн байна. За өнөөглөө би Хятадын коммунист намын гадаад хэргийн төв газрын дарга Ван Итэй ярилцаж бүгд найрамдах Хятад ард улсын хүлэн зөвшөөрөмгүй үйлдэлээс татгалзаж энэ амралтын өдрүүдэд хийхээр төлөвлөж байсан айлчлалаа хойшлуулж байгаа хэлсэн. Ерөнхийлөгч Байден Ши дарганаар өнгөрсөн оны 11-р сард Байлид уулзах үеэрээ энэхүү айлчлалыг төлөвлөж байсныг та бүхэн мэдэж байгаа байх. Бид Америкийн ард хүмүүс болон дэлхийн нийтээр чухал ажилбагдалтай энэ асуудлаар өргөн хүрээнд хэлэлцэхээр бэлтгэхийн тулд Америкийн нэгдсэн улсын засгийн газар тэр аяараа ажиллаж байна. За мөн бид Бээжиндх түншүүдтэйгээ ярилцлаа. За өчигдөр Америкийн нэгдсэн улсын батлан амгалах яам Америкийн нэгдсэн улсын их газрын дээгүүр нисч буй өндрийн ажиглалтын бөмбөлгийг илрүүлж мөрдөж байгаагаа зарласан. За бид бөмбөлгийг сайтар хянаж өргөжлүүлэн ажиглана. За энэ бол бүгд найрамд хятад улсын ажиглалтын бөмбөлөг гэдэгт бид итгэлтэй байна. За бөмбөлгийг илрүүлсний дараа Америкийн нэгдсэн улсын засгийн газар нууц мэдээлэл алдхаас хамгаалах арга хэмжээнүүдийг яралтай авсан. За мөн энэ асуудлаар бид бүгд найрамд хятад улсын засгийн газартаа олон сувгаар шууд харилцсан. Би Ван Итэй өнөөдөр ярилцахдаа энэ бөмбөлөг Америкийн нэгдсэн улсын агаарын орон зайд байгаа Америкийн нэгдсэн улсын бүрэн эрхт байдал олон улсын хууль тогтоомжийг ил зөрчсөн хариуцлагагүй үйлдэл гэдгийг хэлээд нөхцөл байдал бүрдсэн үед Бээжинд айлчлах болно гэдгээ мэдгдсэн. Бөмбөлөг Монтана мужийнх цэргийн чухал баазууд орчимд үзэгдсэн боловч үд дунд гэхэд Америкийн нэгдсэн улсын төв хэсгээс зүүн тийш хөдөлсөн байна.
Мөн Америкийн нэгдсэн улсын агаарын орон зайд хэд хоног байх төлөвтэй байна гэж албаны хүмүүс мэдгэлээ. Түүнчлэн бөмбөлөг чиглэлээсээ хазайсан гэж бүгд найрамд хятад ард улсын тал мэдгдсэн нь боломжгүй зүйл бас биш юм а гэж цагуурийн мэрэгжилтнүүд мэдээлсэн байна. Италийн ерөнхий сайд Жоржио Мелони, Германы канцлер Олаф Шолцтай Берлин хотноо уулзаж, хоёр улсын удирдагчид цагаачлал болон Украины асуудлаар хэлэлцсэн байна. Уулзалтын дараа хийсэн хэвлэлийн баг гурал дээр Шолц цагаачлал бол Европт зөвхөн хамтын хүчээр шийдвэрлэх боломжтой сорилт юм хэмээн мэдгэлээ. Италийн ерөнхий сайд Жоржио Мелоник, Германы канцлер Олаф Шолц хүндэт харуулын ёслолын ажиллагаагаар ухтаа авч уулзлаа. Сэтгүүлчдэд мэдээлэл өгөх үеэрээ Шолц Европын Холбооны хүрээнд бид ардчлал, хууль ёс, хүний эрх гэсэн нийтлэг үнэт зүйлд тулгуурлан хямралд төсвөртэй орогнол олгох тогтолцоог тууштай баримтлах нь чухал юм а гэж мэдгдсэн юм а. Харин Мелони хэлэхдээ түүний засгийн газрын байр суурь нь хүн худалдаалах гэмт хэргийг таслан зогсоож, Европын хил рүү орохоос өмнө цагаачлалын урсгалыг зогсоохын тулд гарал үүслийн улс болон дамжин өнгөрөх улс орнуудтай хамтран ажиллахад чиглэнэ гэж мэдгдсэн юм а. Европын холбооны удирдагчид 2024 оны 6-р сард болох сонгуулийн өмнө тэдний цагаачлалын бодлогод өөрчлөлт хийхгүй гэдгээ өмнө нь мэдгдсэн юм а. Германы канцлер Олаф Шолц Украины мөргөлдөөний талаар мөн ярихдаа Оросын түрэмгийллийн эсрэг Украиныг хамгаалахад Итали, Герман улсууд ихээхэн дэмжлэг үзүүлж байгаа нь цаашид ч хэвээр үргэлжлэх болно гэж мэдгдсэн юм а. Харин Мелони энэ талаар байр суурь илэрхийлэхдээ бидний оролцоо шаардлагатай газарт бид байна. Эдгээр алхмыг яриа хэлэлцээнд төрхийн тулд хийж байгаа. Учир нь Украиныг дэмжиж байгаа цагт дайныг зогсоохгүй гэж хэлдэг хүмүүстэй би санал нийлэхгүй байна. Энэ нь үнэн үг биш юм а. Хэрвээ бид Украиныг дэмжээгүй бол энх 51 чиглэл биш, харин түрэмгийлэл рүү хөтлөх байсан юм гэж хэлжээ. Зүүн Өмнөд Азийн гадаад хэргийн сайднаар Мьянмарын цэргийн эрх баригчдаас тус улсын хямралыг зогсоохыг уриалсныхаа дараа Индонезийн Жакарта хотод өнөөдөр уулзаж ярилцлаа. Уг арга хэмжээний үеэр Индонезийн гадаад хэргийн сайд үг хэлэхдээ олон улсын хамтын нийгэмлэгийн итгэлийг АСЕАН бүс нутгийн инх тайван тогтвортой байдлыг хангах хүч болгон ашиглах хэрэгтэй байна гэж мэдгэжээ. Баасан гарагт Зүүн Өмнөд Азийн орнуудын холбооны гадаад хэргийн сайднаар Мьянмарын эрх баригчдад хандан хүчирхийллийг зогсоож, хүмүнлэгийн тусламжийг саадгүй хүргэхийг зөвшөөрч, үндэстний хямралыг зогсоох зорилготой яриа хэлэлцээний замыг сонгохыг уриалсан юм. Сайднар мөн Азийн хамгийн залуу улс болох Зүүн Тиморыг бүс нутгийн холбооны 11-р гишүүн болохын өмнө ажиглагчийн статус олгосон байна. Мьянмар нь Зүүн Өмнөд Азийн холбооны гишүүн орон боловч цэргийн удирдагч ахлах генерал Мин Аун Хлайнгийн хооронд 2021 онд байгуулсан инх тайвныг сэргээх тухай 5 үе шаттай зөвшөөрлцлийг тус улс хэрэгжүүлээгүй улмаас тус улсын гадаад хэргийн сайдыг жил бүрийн хуралдаанаас хассан байна. Мьянмарын цэргийн удирдагч Зүүн Өмнөд Азийн холбооны тусгай элчийг хоригдож байсан удирдагч Аун Сан Сучи болон бусад хүмүүстэй уулзахыг зөвшөөрч 2 жилийн өмнө айрам засгийн эрхийг булан авснаас хойш үүссэн хямралыг намжаах яриа хэлэлцээг өргнүүлэхийг зөвшөөрсөн 5 зүйл заалттай гэрээнд нэгдсэн байжээ. Гэвч Мьянмарын зүгээс өнгөрсөн жил Зүүн Өмнөд Азийн холбооны төлөөлөгчийг Ансан Сучитай уулзахаас татгалцсны улмаас Мин Аун Хлайнг өнгөрсөн 11-р сард болсон Зүүн Өмнөд Азийн холбооны дээд хэмжээний уулзалтаас хассан байна. Үзэгчдээ олон улсын үйл амьдралын мэдээлэлээс сүрглээ. Одоо үзэгч та бүхэн спортын мэдээлэлээ сэтгүүлч Батчаргал хүрэхэд бэлэн боллоо. Параметргийн эрхэм үзэгчдээ Бямгарын спортын мэдээ сурвалжлага тавилуулъя. Кёкушин каратагийн усын аварга шалгуулах тэмцээн спортын төв ордны А танхимд явагдаж өндөрлөлөө. Тэмцээнд 159 тамирчин оролцлоо. Кёкушин каратагийн усын аварга шалгуулах тэмцээн 1991 оноос эхлэн цохогдож эхэлсэн төвтэй юм а. Энэ жил 28 дахь удаага явагдаж дулаан болон хийн дасгал гэсэн хоёр төрөлд тэмцээний аваргууд тодорлоо. Тэмцээний комитет буюу тулааны төрөлд 85 тамирчин, ката буюу хийн дасгалын төрөлд 74 тамирчин оролцлоо. Насны ангиллын хувьд багнаас болон өсвөр үеийн тамирчид 5-6, 7-9, 10-11, 12-14, 15-17 гэсэн 5 насны ангиллаар өрсөлдлөө. Харин насан туршийн тэмцээн 70 кг, 80 кг, хасах 90 кг, нэмэх 90 кг гэсэн 4 жинд үргэлжиллээ. Одоо насан туршийн баг бол одоо үндэсний аюулгүй байдлын чиг тусгасан чиг үүрэгтэй байг болгоод голлож ордог. Эсвэл одоо цагдаагийн ерөнхий газрын харьяа салбар ангиудаас мөн төрийн тусгай хамгаалтаас болоод бодсод одоо дотоодын зэрэг гэдэг юм ингээд ийм байгууллагуудаас оролцдог. Ер нь бол
одоо ковидос хоошо одоо хийгдэж байгаа хоёр дахь том тэмцээн байна болох гэж байна. Энэ тэмцээн өнгөрсөн 2022 оны 12 дугаар сард болохоор төлөвлөгдөд байсан ч тухайн үед тодорхой шалтгааны улмаас хугацаа хойшлоод байсан юм а. Улмаар Кекушин Кратагийн 2022 оны улсын аваргууд 2023 оны 2 дугаар сард инхүү тодорч байна. Өнөөдрийн тэмцээний шалгарсан шилдэг тамирчид эрэх 4-р сард Япон улсад болох олон улсын эм найрамдлын тэмцээнд эх орноо төлөөлөн оролцох эрхээ авлаа. 2023 оны хувьд Кекушин Кратаг үндэслэгч Масутацу Оямагийн мэндэсний 100 жилийн ой тохиож байгаа хүлээ. Шатрын 2023 оны улсын аварга шалгаруулах тэмцээний анхан шатны тэмцээн үргэлжилж байна. Анхан шатнаа шалгарсан шатарчид хагас шигшээ шатнаа төрсөлдөх эрхтэй болно. Шатрын 2023 оны улсын аварга шалгаруулах тэмцээний анхан шатанд эрэгтэй 168, эмэгтэй 82 шатарчин оролцож оюун ухаанаас орж байна. Улсын аваргын анхан шатны тэмцээнд өрсөлдөж байгаа эрэгтэй эмэгтэй шатарчид швейцар системээр 9 өрөг тоглоно. Тэмцээнд эрэгтэйчүүдээс 2000 хүртэлх чансаатай, эмэгтэйчүүдээс 1800 хүртэлх чансаатай шатарчид оролцож байгаагаас эрэгтэй эхний 30, эмэгтэй мөн эхний 30 байрны шалгарсан шатарчид улсын аваргын тэмцээний хагас шигшээ шатанд тоглох эрэгтэй болно. Өнөөдөр тэмцээний 2 дахь өдөр 4, 5, 6 дахь өргийн тоглолтууд явагдлаа. 6 өргийн дараах байдлаар эмэгтэйчүүдээс нийслэлийн Баянгол дүүргийн 40-р сургуулийн шатарчин ган тулгын лавгжид нэг чожигдлгээ 6 оноотой тэргүүлж, Зэцэн нүүдэл клубын шатарчин Эрдэнэ отын төгс төгөлдөр 5.5 оноотой 2-р өрөнд өчгдөж байгаа бол эрэгтэйчүүдээс ABCS клуб, Монполимет группийн шатарчин Наранболтын сод билэгт нэг чожигдлгээ 6 оноотой хөшөөчөж эхэллээ. Эрэгтэйчүүдээс Их Царгач клуб, Өсөгцөөс группийн шатарчин Бат Эрдэнэний дүүрэн гişэг, Сэлэнг аймгийн шатарчин Сонмын Сундуй нар адилхан 5.5 оноотой 2-р өрөнд эрмэлэгдэж байна. Монголын усан цэлдийн маструудын усын аварга шалгаруулах тэмцээн эхэллээ. Тэмцээн 7 насны ангиллаар үргэлжилж байна. Нийслэлийн Баянгол дүүргийн усан спорт сургалтын төвийн усан бассейнд эхэлсэн маструудын усын аварга шалгаруулах тэмцээнд Хот Хөдөөгийн 30 байгууллагын клубын 200 орчим тамирчид оролцож байна. Насны ангиллын хувьд эрэгтэй эмэгтэй адилхан 25-29, 30-34, 35-39, 40-44, 45-49, 50-54, 55-аас дээш гэсэн ангиллуудаар хурц сорж байгаа юм а. Мөн А буюу цол зэрэгтэй тамирчид, Б буюу сонирхчд гэсэн хоёр ангилалд өрсөлдөж байгаагаараа шалбагдталтай. Тэмцээний ерөнхий зохион байгуулагч Монголын усан сэлгэгчдийн маструудын холбоо өнгөрсөн 2022 онд байгуулагджээ. Энэ тэмцээний үед Монголын усан сэлгэгчдийн маструудын холбооноос явуулж байгаа анхны тэмцээн, анхны усын аварга шалгаруулах тэмцээн болж байгаагаараа онцлогтой. Тэмцээний эхний өдөр оролцогчдоос 40-44 наснд Б ангилалд өрсөлдөж байгаа тамирчин Ганбаатарын Алтан Сөхөө хөвд 3 зайд уралдаж 3 алтан медаль хүртсэн амжилт гаргалаа. Оролцоо их байна. Залуучууд сайн байна. Би бол 45 насны ангилд оролцож байгаа. Тэгээ манай насны ангилд бас өвс байна. Тэгээд ер нь сэтгэл өндөр байна. Усан сэлэлтийн маструудын усын аварга шалгаруулах анх дахур тэмцээний эхний өдөр эрэгтэйчүүдийн 25-29 наснд 50 метрийн чөлөөт сэлэлтийн төрөлд Б ангилалд Билгүн, А ангилалд Баасан дорж, 30-34 наснд Б ангилалд Мөнх Жаргал, А ангилалд Даваа дорж, эмэгтэйчүүдийн 25-29 наснд Б ангилалд Ариун Мөрөн, А ангилалд Хулан, 30-34 наснд Б ангилалд Оюун Эрдэнэ, 35-39 наснд Б ангилалд Дөлгөн Баяр, А ангилалд Санчирман нарын зэрэг тамирчид төрүүлж алтан медаль хүртлээ. Өнөөдөр хорт хавтартай тэмцэх дэлхийн өдөр тохиож байна. Энэ өдөр зориулсан хүч төхөөрөмж барилдаан боллоо. Барилдаанд 192 бүх зодглон барилдлаа. Одоогоос 23 жилийн өмнө 2000 онд Парисын тунхаг дурьясны дагуу олон улсын хорт хавтартай тэмцэх холбооноос дэлхийн даяар хорт хавтрын эсрэг үйл ажиллагааг санаачлан явуулж эхэлжээ. Энэ хүрээнд жил бүрийн 2-р сарын 4-ний өдрийг хавтартай тэмцэх дэлхийн өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлж байхаар шийдвэрлсэн байна. Харин Монгол улсад энэ өдөр зориулсан болон ажил явагддаг нэг нь хүч төхөөрөмж барилдаа юм. Хавдрын эсрэг үндэсний зөвлөл аварга дээд сургуультай хамтран үндэсний үхэн барилдааныг зохио явуулдаг уламжлалтай болжээ. Өмнөх 3 удаагийн барилдаан өсвөр залуу хүүхдүүдийн дунд явагдаж байсан бол 2023 оны хавдртай тэмцэх дэлхийн өдөр зориулсан хүч төхөөрөмж барилдаанд сумын цолтой болон залуу хүүхдүүд оролцсоноор онцлогтой байлаа. Гол санаа зорилго бол ер нь энэ хавдар өвчний одоо эсрэг энэ олон нийтийн анхаарлыг хандуулах, энэ залуучууд бас тодорхой хэмжээний ойлголт өгөх, тийм ээ. Одоо энэс бас энэ өрсөлдсөн сэргийлэх байдлаар ер нь бол бүх юм барилдаан зохион байгуулж байгаа гэж ойлгож байна.
Хавдартай тэмцэх дэлхийн өдөр зориулсан сумын цолтой болон залуу хөвгчд оролцсон хүчит 192 хүн баригдаан Сүхбаатар аймгийн Уул Уян сумын харьяат сумын зам Зэбүргэд төрүүллээ. Өвөрхан аймгийн Санц сумын харьяат сумын зам Батэрдэнд зориулсан бол Игшээ хөвгт Цахуу аймгийн Алдархан сумын харьяат сумын зам Дорцсүрэн шалгарлаа. Өнгөрсөн 7 хоногийн бямгарг спортын мэдээс сурулцгаа талиллаа. Одоо үзэгч та бүхэн нийт нутгийн цагаараны мэдээндээ анхаарал хандуулно. Рамдургийн үзэгч те хөтөлбөрийнхэнд анхаарах мэдээллийг танилцуулъя. 2023 оны 2-р сарын 2-ны өдрийн байдлаар Монгол орны ихэнх гол мөрний дээгүүр зузаан өссөн бүрхүүл тогтсон байгаа. За гэхдээ энэ нь 2022 оны мөн үеигтэй харьцуулахад даруй 5-аас 50 см-ээр нэмэгдсэн байгаа юм. Тиймээс эргээ та бүхний өссөн дээгүүр авт тээвэр хийж өөрийн амьнас болон нийт хөрөнгөө эрсдэлд оруулахгүй байхыг онцгойлон анхааруулъя. Өнөө шинэ болоод маргааш өдөр буюу 2-р сарын 4-ний 20 цагаас 5-ний 20 цаг хүртэлх өдрийн цагаараны хувьд өдгийн хойд агц орчмоор үйлрэхэд бусад нутгаар багавдруу үйлдэл байна. За хурдан цусны хавьд шөндөө хинтийн уулархай нутаг орчмоор цас орно. Өдөртөө Монгол Алтайн салбар ус болоод хангайн уулархай нутаг орчмоор цас орох болно. Бусад нутгаараа бол цас орохгүй. Салхины чиглэлийн хувьд шөндөө нутгийн баруун хагаст баруун хойноос бусад нутгаараа баруун өмнөөс гэсэн чиглэлтэйгээр өдөртөө нутгийн зүүн хагастай хойноос бусад нутгаараа бол баруунаас зүүн зүг рүү чиглэлтэйгээр секундэд 6-11 метр хүрч салхилах болно. За салхины чиглэлийн хувьд онцгойлон анхааруулж хэлэх зүйл бол маргааш өдөр буюу 2-р сарын 5-ны өдөр гол болон талхэрийн нутгаараа салхи төр зур секундэд 9-14 метр хүрч хөрөөсч шорон болон цасан шуур шуурж магадгүй юм нөхцөл байдал бүрдээд байгааг анхааруулан хэлээ. Агарын температурын хувьд ойрын өдрүүдэд нийт нутгаараа агарын температур харьцангуй улаахан байлаа. За өнөөдөр үс эхлээд нутгийн зүүн хагас орчимд бол бага зэргийн жавартай хүйтэн болж эхэлж байгаа. Харьцангуй сэрүүхэн уур амьсгал зөвхөлдөг ус нуурын болоод дархтын хотгор Монгол Алтайн салбар ус Завхан голын их хүрэн мэлчэр орчим гих газруудаараа 30-35 градус хүйтэн хонох болно. Өдөртөө 19-24 градус хүйтэн байна. Говийн бүс нутгийнхаа баруун өмнө хэсэг Хангай нуурын өвөрбөл цас багтай ингэр өвөр газар орчимд шөнөө 9-14 градус хүйтэн хонно. Өдөртөө 4 градус хүйтнээс 1 градус дулаан байна. Төвийн аймгуудынхаа нутаг орчимд шөнөө 18-23 градус хүйтэн хонж өдөртөө 7-12 градус хүйтэн байх болно. 2-р сарын 8-ны өдрөөс эхлүүлээд нийт нутгаараа хүйтэн ирж бол сулрна гэсэн мэдээллийг цагуурийн байгууллага гаргасан байгаа. Одоо үзэгч та бүхэн дэлгэцнээс аймаг хотуудын 5 хоногийн цагаараа урьдчилсан мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Өглөө шөнө 18 өдөртөө 6 градус хүйтэн, Улаангомч шөнө 31 өдөртөө 21 градус хүйтэн, Ховдод шөнө 21 өдөртөө 10 градус хүйтэн, Алтай хотод шөнө 18 өдөртөө 5 градус хүйтэн, Улиастай шөнө 23 өдөртөө 10 градус хүйтэн, Тосон Цэнгэл шөнө 33 өдөртөө 20 градус хүйтэн, Баян Хонгор шөнө 17 өдөртөө 4 градус хүйтэн, Мөрөн шөнө 23 өдөртөө 6 градус хүйтэн, Хатгал шөнө 25 өдөртөө 10 градус хүйтэн, Цэцэрлэг хотод шөнө 14 өдөртөө 2 градус хүйтэн, Хар Хорн шөнө 15 өдөртөө 4 градус хүйтэн, Арваахэр шөнө 13 өдөртөө 1 градус хүйтэн, Булган шөнө 23 өдөртөө 8 градус хүйтэн, Дархан хотод шөнө 25 өдөртөө 15 градус хүйтэн, Эрдэнэ шөнө 17 өдөртөө 7 градус хүйтэн, Чойр шөнө 20 өдөртөө 8 градус хүйтэн, Сүхбаатар шөнө 25 өдөртөө 10 градус хүйтэн, Зүүн Хараач шөнө 24 өдөртөө 11 градус хүйтэн, Зүүн Мод шөнө 20 өдөртөө 10 градус хүйтэн, Багнуур шөнө 32 өдөртөө 15 градус хүйтэн, Чингис хатад шөнө 25 өдөртөө 10 градус хүйтэн, Баран Уртад шөнө 21 өдөртөө 9 градус хүйтэн, Чойбасан шөнө 20 өдөртөө 10 градус хүйтэн, Мандалгав шөнө 16 өдөртөө 3 градус хүйтэн, Далан Задаг шөнө 12 градус хүйтэн өдөртөө 1 градус орчим, Хамбаагд шөнө 9 градус хүйтэн өдөртөө 1 градус орчим, Сайн Шанд шөнө 16 өдөртөө 3 градус хүйтэн, Замын Уртад шөнө 16 өдөртөө 2 градус хүйтэн, Нийслэл Улаанбаатар хотод шөнө 22 өдөртөө 10 градус хүйтэн. Одоо Улаанбаатар хотын эх 5 хоногийн цагаараны мэдээллийг танилцуулъя. Ойрын 5 хоногт нийслэл Улаанбаатар хотод цагаараны нөхцөл байдал бол харьцангуй тогтуун байх болно. Цас орохгүй. Даваа болон нэм гаргууд та үйлрэхэд шөнө 21-22 градус хүйтэн, өдөртөө 10 градус хүйтэн, нэмэр гаргийн хувь шөндөө үйлрэхэд 23 градус хүйтэн, өдөртөө багавдруу үйлдэл 11 градус хүйтэн. 2-р сарын 8-ны өдрөөс эхлээд нийт нутгаараа хүйтэн ирж сулрч байгаа. Улаанбаатар хотод таг болон пүрэв гаргуудтай багавдруу үйлдэл шөнө 19-21 градус хүйтэн, өдөртөө 7-8 градус хүйтэн. Өдөр та бүхэнд цагуурын байгууллагаас бидэнд ирүүлсэн цагаараны урьдчилсан мэдээг танилцууллаа. Хэрхэн үзэгчдээ би та бүхэн цагийн хурдтай бямбаргийн дугаарыг үзүүллээ. Тавтай амраарай. Баярлалаа.